Ерөнхий вентгэгч өөдөн дэвшхийг сүндэрлүүлнэ. Дэвших цамхаг констракшн. Вуу үзүүлж байна. ТВ сувг болон видео стриминг үйлчилгээ. Танд нэвтрүүлгийн сорилгыг танилцуулъя. Бид таны нүдийг боо. Нүдийг тань боосны дараа 1-20 хүртэлх дугаартаа оролцогчд нэг нэг хэрэглэгдэх хүн барьж тайзнаа гарч ирж тайзны гол тавина. Бид танд дугаарын дараалаар ямар ямар хэрэглэгдэх хүн барьж гарч ирснийг хэлэх юм. Харин та хэд дугаартаа оролцогч ямар хэрэглэгдэх хүн барьж гарч ирснийг тогтоон авч нүдний болт авсны дараа хэрэглэгдэх хүн болон оролцогчдыг зөв харгалз зууснаар энэ удаагийн даалгавар дуус болно. Зөв харгалз зуусан эсхийг элегцэн дээр үзүүлнэ. Та үзүүлбэрээ үзүүлэхэд бэлэн үү? Билээ. Танд амжилт хүсэж таны нүдийг боо. Яг ч амар. 25 яар. 20 ийм өөр ширхэг юм байхгүй шүү. Амгараараа хэлж хэллээ. 1. Сандал. 2. Цүнх. 3. Ус буцалгагч. 4. Компьютерийн дэлгэц. 5. Шавны мод. 6. Жаста зураг. 7. Ханы цаг. 8. Цагираг. 9. Ширдэг. 10. Гитар. 11. Үдүндэс. 12. Дээд. 13. Цэцгийн баар. 14. Планы суур. 15. Усны баллон. 16. Сэлэм. 17. Морин хуур. 18. Цахилгаан хөрөө. 19. Жижиг хогийн сав. 20. Хөгжмийн суур. Ерөнхий вентгэгч өөдөн дэвшхийг сүндэрлүүлнэ. Дэвших цамхаг констракшн. Вуу үзүүлж байна. ТВ сувг болон видео стриминг үйлчилгээ.